2015 оны AMC8. За нэгдүгээр бодлого нь болохоор нэгдэл руугаа 9, нэгдэл руугаа 12 байгаа. За 9, 12. А гэтэл хэдин энэ бол feet. Feet-ээр хэмжигдэж байгаа. Тэгвэл yard хэдин yard квадрат болох вэ гэж байна? Тэгсэн чинь 3 feet бол 1 yard гэдэг юм байна. Тэгэхээр эн чинь 4 yard болчихно шүү дээ. Энэ болохоор 3 yard. Тэгэхээр энэ хоёрыг үржүүлэхээр 12 yard квадрат боيو а гэсэн. За 12 болохоор за ингээд татчих хэдүүлээ. Ингээд татчих юм бол яг 8 тэнцүү үсэг болдог шүү дээ. Энэ үсэг бол 8-1, 8-1, 8-1, 8-1. Тэгэхээр 8-3 болно. А энэ болохоор ахиад 8-ыг ахиад 1 хуун гэхээр 16-1 бол. За ингэхээр 16-7. Буюу 2-ын t гэсэн. За 3. За жил. За жил болохоор 10 минут. За 60 минутанд 10 майл туулдаг. 10 майл. Тэгвэл 1 майл замыг 6 минутанд л туулна шүү дээ. За нөгөөх нь 60 минутанд 4 майл туулна. Тэгвэл 1 майл замыг 15 минут. Тэгэхээр нөгөөхөөс 9 минутын дараа ирнэ гэсэн. Тэгэхээр 3-ын t. За 4 дээр. За 2 хүү 3 охин байсан. Тэгээ хүүгүүд 2 захтаа зөксөн. Охт нь голдоо зөксөн. Тэгэхээр 2 хүү агамч нь хүү 1 хүү 2 гэчих юм бол энэ нэр байрас болохоор 2 боломж байгаа шүү дээ. А 3 охин хоорондоо байраас хэлэх боломжийн тоо 3 факторал гээд 6 байна. За тэгээ үржүүлчихээр 12. Тийм байна. 12 гаргасан мэт дээ. Гаргасан. За сайн байна. Сайн байна. За сүүлийнх нь анх ингээ 11. Эдний хувь range, medium, mean, mod, mid range-ийн хэдлээ олж чадна. А гэтэл дараа шинээр 40 гэдэг тоо ороод ирэхээр range нь range бол анх 72-оос хасгаан 42 байсан шүү дээ. Тэгээд хасчаар хэдэн 31 байсан. Одоо шинэ range бол эндээс энийг хасчаар хамгийн бага нь 40 чинь 33. Range бол өсөж байна. Өсөж байгаа учраас энэ хариу ер нь мөн. За голын тоо бол өсөхгүй. Яагаад гэхээр намхан ороод ирэхээр чинь голын хүн бүр л доошлно шүү дээ. Тэгэхээр median өсөхгүй. Mean арифметик дунд чинь 42-оос 73-ийн хоорондох тоогоо багт хоёрчгэр бас өсөхгүй. Мод нь 58 хэврэл байна. Mid range гэхээр анх энэ хоёрыг нэмээ 2 тууажсан бол одоо 40 дээр 73-ыг нэмээ 2 тоохоор бүр багасна. Тэгэхээр хариу нь 5A гэсэн үг. За 6. 6 дээр хэвлэл нөгөө пифагор ашиглаж чинь. За гурвалжин болохоор ингээ 29. 29. 29. 29, 29, айн 42 шүү. За өндөр боолгоч хэдүүлээ. Адил хажууд гурвалж юм чи өндөр нэг голдоо бооно. Энэ за 21. Пифагорд ч хоор энэ x x квадрат гэдэг бол 29-ийн квадратаас хасгана 21-ийн квадрат. За энийг нөгөө ялгуурын томьёо ашиглачаар эндээс нэг хасчаар 8 нэмчихэр 40. А 50 нийлээд 400 яв. 20. Тэгэхээр x тэнцүү 20, өндөр нь 20 юм байна. Тэгэхээр талбай юу болт юм? Суурийг өндөр үржлээ 2 тооцдог үсттэй. 42-ыг 20 үржүүлээд 2 тоо нь ч талбай болно тий. Тийм. Тэгэхээр 420. Буюу байна уу? Аа байна. 6-гийн бий. За 7.
Долоо болохоор хоёр хэсэг сав байна. Энд нэг юм хайрцаг, энд нэг юм хайрцаг байна. Хайрцагт 1 2 3, 1 2 3 гэсэн тоонууд байна. Энэ хоёроос тоо аваад үржүүлэхэд тэгш тоо авах магадлалыг олгосон. Тэгэхээр ад нэг нь л тэгш байхад болчин тийм. Нийт боломж бол 9 боломж байгаа шүү дээ. Эндээс одоо сонгоох боломжоо тоолчих юм бол эндээс 2 сонгоо 2 сонгоо учраас сонгоох нь 4 юм биш. Тэгвэл тэгш байх нь 9-өөс 4-ээс 5. Гэхдээ 5-ыг хуваах хэсэг гэж хариу байна уу? Энэ 7-ын y гэсэн үг. За 8. 8 болохоор 8 та хэдийн нөгөө зөндөө асуудаг бодох чинь. За нэгтлэн 5, нэгтлэн 19. За энэ үлдсэнд нь x. Тэгвэл энэний периметрэс нь их тоолох гэдэг нь хэдүүлээ. Тэгэхээр x бол хэдээс бага? Энэ хоёрын нийлбэрээс бага байх ёстой шүү дээ. 24-өөс бага. Тэгэхээр периметр бол энэ 24-ийн нийлбэрээс бага. Тэгэхээр нэмчихэр 48-аас бага. А 47-оос ихэж бол чадна. Яг тэр x-ийг хэдлээ 23-г авчих юм бол болно шүү дээ. Нийлбэр нь 47 гатчих байгаа үстэй. Тэгэхээр периметрэс нэг тоонуудын хамгийн бага нь 48 байхгүй. 8-ын d гэсэн үг. Одоо ерөнхийдөө ойлгов уу? Ганх ойлгохгүйсэн санаагаа. Намайг сайн ойлгосон хөөхтэй нөө. Байна. За. Байна. За 9-р бодлого. Эхний өдөр нэгийг зарсан. Хоёр дахь өдөр 3-ыг зарсан. Дараа нь 5-ыг, дараа нь 7-ыг. Гэх мэтээр 20 дахь өдөр хэдийг зарах бол 39-ыг зарна заяа. Энд 20 байгаа. Тэгэд энийг нэмээд бод гэсэн тий. Энэ нийлбэрийг олохоор 1 дээр 39-ыг нэмэхээр 40. 3 дээр 37 байгаа. Тэрийг нэмэхээр 40. Тэгэхээр 2-2-40 болгож байгаа учраас нийт хариу 400. Гэт эндээ хариу байж болно. А өөрөөр яаж боддог вэ гэхээр эхний өдөр 1 гэхээр 1-ийн квадрат. Хоёр дахь өдөр энэ хоёрыг нэмэхээр 4 2-ийн квадрат. Гурав дахь өдөр ингэ нэмэхээр 9 3-ийн квадрат. Дөрөв дахь өдөр энийг нэмэхээр 16 4-ийн квадрат. Тэгэхээр 20 дахь өдөр 20-ийн квадрат гэдэг 400. Гэхдээ хоёр аргаар бодож болж юм гэсэн үг. 400 гэдэг хариу гаргаж чадсан уу? Чадсан. Чадсан. За 10. 10 болохоор А, Б, С, Д гэд 4 оронтой тоо. Тэгээ А тэгээс л ба тэнц уугаас энэ зөвсөр чууд орчин. Тэгээ бүх цифр нь ялгаатай гэсэн. Тэгэхээр А цифрийг хэдүүлээ 9 янзаар сонгоно. Нөгөө мэрэгчлийн курсын комбинатор гэдэг сэдв. За А-гаас ялгаатай Б-ийг сонгох учраас 9 янз. Энэ С чинь 8 янз. Энэ нь 7 янз. За ингээд үржүүлчихэр чинь хэд гарах бол 81-ийг 8-аар үржүүлчихэр 648. Энийг 7-оор үржүүлчихэр 6-аар төгсөн хариу байна уу? За баг энэ л гарах байх. Ингээд явсан уу? Шалгач. За гарч ий. Тийм байна. За энэ 11 AMC 8-гээ ганцхан боломж те. Тэгвэл яг энэ ганц боломж таарах нийт хэдэн боломж байгаагаа эхлээ олчих. Тэгэхэд дээр нь AMC 1 гэж олж байгаа учраас энэ доор нийт боломж олчих болно. Нийт. За нийт эхний цифр бол 5 янз. Энэ 5 үсгээс сонгох учраас. Дараагийнх нь 21 янз. Дараа нь энэ өмнөхөөс ялгаатай гэсэн учраас 20 янз. Дараа нь 10 цифр байгаа. За ингээд үржилчихэр энэ хоёрын үржилт 100. Тэгэхээр энтэй 1000, 21000. Нэгийг хуваах нь 21000 гэсэн магадлал боيو B юм бэ. За 12. 12 их гоё бодлого байсан. Энэ ирмэг, энэ ирмэг, энэ ирмэг, энэ дөрвөн хоорондоо параллел шүү дээ. Тэгэхээр энэ дөрвөөс 2-ыг сонгох боломжийн тоо чинь C4-өөс 2-гээд 6 гарчна. Эсвэл та нар энэ хоёрыг 1, дараа нь энийг энтэй, энийг энтэй гээд тооцож байгаа бодсон ч адилхан 6 л гарна. За эдгээр үед 6 гардаг юм байна. Тэгвэл эдгээр үед бас энэ дөрөв 2-ыг авахар бас 6 гарна. Сайн чи энийг авцсан. Одоо энэ дөрөв бас байгаа.
Ингээ 12 ирэнг чинь 4 4-өөрөө параллелхгүй. Тэгэхээр 6 6 6 гээд битсэн хариу нь 6 гөрчих 3 тэнцүү 18 гэж байна. 12-ын си. За 13. 13 болохоор эхлээ бүгдийн нэмэхээр 1 дээр нэмэх нь 2 нэмэх нь цэг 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 нэмэх нь 11 гэдэг бол 66 гардаг. Ба дунд чинь 6 юм биш тус. Анх дунд чинь 6 байсан юм байна. За тэгвэл 2 та хасны дараач 6 авах хэрэгтэй гэсэн тийм. Тэгэхээр 9 ширхэг тооны дунд 6 гарна гэхээр үлдсэн тоонуудын нийлбэр 54 гарах хэрэгтэй. Тэгэхээр энэ хооронд 12-ийн 6 гарч шүү дээ. Эндээс нийлбэр нь 12 гэдэг тоог хэдийн янзар сонгох вэ гэсэн үг. 1 12 гэ 1 янз, 2 10, 3 9, 4 8, 5 6 гэд 5 янз. 5 тэ 6-ыг 2 удаа хасч чадахгүй шүү дээ. Тэгэхээр 5 тэ хариутын юм байна. За 4 нь дараалсан 4 сондгой тооны нийлбэр тавигдаж чадахгүй тоог олгосон. За эхлээд сондгой тоогоо хэдүүлээ. Хэдгэж захгүй. За 2 агаас за нэмэх нэг авч эхнийх нь. Дараагийнх нь 2 адэр нэмэх нь 3. Дараагийнх нь 2 адэр нэмэх нь 5. Дараагийнх нь 2 адэр нэмэх нь 7 юм уу? Тэгэхээр энэ чинь 8 адэр нэмэх нь энэ 4 нийлээ 8. Үлдсний нэмэхээр 16. Буюу 8-д хуваагддаг тоо байх хэвээр юм байна. Энэ 8-д хуваагдна, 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 энэ хуваагдахгүй. Тэгэхээр 100 дараалсан 4 сондгой тооны нийлбэр тавьж чадахгүй, чадахгүй тоог нь олох гэсэн учраас 14-ийн D гэсэн үг. За, 15 дугаар бодлогон дээр хэлүүлээ. Энэ Эйлер гэдэг үг орчих. Эйлерийн диаграм гэдэг юм ашиглаа бодчих шүү. За нийтдээ 198 сурагч байгаа. За бүгдийн эсэргүүцсэн гэхээр 29 сурагч гадна байна тийм. Энэ дотор X ширхэг сурагч байгаа. X-ийг хэдүүлээ олно. Тэгэхээр эхний бүлэгт 140-с хүүхд байгаа. X-ийн энд байгаа чинь энд 140-с хасах нь X гэж байна. Энд 119-с хасах нь X сурагч байгаа. За энэ дөрвийг нэмэхээр 198 гарах хэвээр. Тэгэхээр 198 гэдэг бол гаднаага 29 дээр нэмэх нь 149-оос хасах нь x нэмэх нь. За энэ хоёр нийлээ 119 шүү дээ. 119. Эндээс x гэдэг бол энэ гурвын нийлбэрээс 198-ыг хасна. Энэ гурвын нэмэхэр хэд вэ? Нэмэрэ манайха. 268. 268, 200 87 юу. Тэгэхээр x нь 89. За энд нэг тоо алдсан ба шүү. Юу алдчихав? А энэ 299 юм байна. 297 юм байна. Тэ? Тэгээ хасчаар энд 99. Гээд 15-ын D. За дараагийнх нь нөгөө нэг хөтөлбөр ярьж байна. За энийг би таард маш энгийнээр эхлээд тайлбарлачихъя. Дараа нь бодчихъя заая. За 3 тухаар тэгштэй гардаг байх хэвээр нэг тим тоогоор 4-р ангийнх нэг авчи. 4-р ангийнхны 30 ширхэг өгчжээ. Тэгвэл 6-р ангийнхаа хэдлэх үү? За 4-р ангийн 30 ширхэгийн 10 сурагч нь энэ хөтөлбөрт хамрагдсан. Энэ 10 ч нь 5.2-тай тэнцүү гэхээр 6-р ангийн 25 сурагч болчихно. За тэгэхээр нийт 6 9-р ангийнхын чинь нийлэхээр 55. Эндээс хөтөлбөрт хамрагдсан 20 сурагч. Гээд 11-ний 4 болчихно. Байна 11-ний 4. За тэгэхээр одоо энийг яаж боддог вэ гэхээр ерөөсөө x гээл орлуулчихна. Нийт 9-р ангийнх нь 30x. Тэгвэл 3.1 нь. Тэгвэл энэ 6-р ангиас ус 10x орно. Энэ нь 5.2 учраас нийт 25x. За нийлээд ийм x гээл хураагдаа гараад. Тэгэхээр 16-гийн b. За энийг бодсон хөвтөн үү?
16-ыг би гаргасан хөлтөө нь бодсон. Хэн бодсон бэ? Сатэн. За сайн байна. За 16 болсон. За 17 болохоор ерөнхийдөө 20 минут зарцуулдаг гинэ. Тэгээд 20 минут зарцуулна гэдэг чинь анх нэг x сурттай. За 3x сурт. За 20 минут сургуулийн зайг x гэх юм бол манай тэр аавын хурд нь 3x байна гэсэн үг тий. Цагийг 3 болсны нэг учраас. За тэгээд одоо яасан бэ гэсэн чинь 12 минутанд ирсэн гэхээр 12 минут чинь цагийг 5 болсны нэг шүү дээ. Тэгэхээр 5x хурдтайгаар ирсэн гэсэн үг үстэй. Энэ хооронд хурд нь 18 маяглаар ихссэн гэсэн үг тий. Эндээс 2x тэнцүү 18 майл. Ингээ x тэнцүү 9 майл гэж гарах уу? Ямар ч юм тэгштгэлээс ингэж гарч байна. 17 d гэж гаргасан хөөхтэй нөө. Байна. Сайн байна. Байна. Маш сайн байна. За ахиад тайлбарлаад өгөх шин. Сургууль үрх цаг x гэж. Тэгвэл анх Жермигийн аав нь 20 минутанд ирдэг байсан гэдэг чинь 20 минутанд x зам туулж байгаа бол 1 цагт 3x зам туулна. Дараа нь 12 минутанд туулж ийн гэдэг чинь хурд нь 5x үүж таараа. Тэгээ энэ хооронд хурдаа 18 маяглаар өсгсөн гэсэн учраас 2x нь 18 гэдгээс олтчихж байна. За 18 дугаар бодлого нь ийшээ ингээ арифметик прогресс ингээ өснө. Ийшээ өснө, өснө, өснө. За жишээлбэл энэ 25 гэдэг чинь 4 удаа өсөд гэхээр энэ 6 6-аар өсөд 7 13 19. За гэх мэтэр олоод тааж болно. Гэхдээ энэ дэр нэг маш гоё арга ашигтай хэвлэв. Энэ цэг бол яг энэ өрийг нэмээд голынх нь өж таараа. Тэгэхээр энэ 9 болно. Нэмэл 2 тооч. Энийг бас нэмээ 2 тоохоор 106 гэдэг чинь 53. Одоо манай x тэгэхээр хэд гарах вэ гэхээр энэ хоёрын яг голын хооёж таараа. 9-дэр нэмэх нь 53-ыг хуваах 2 гэхээр 62-ыг 2 дуусгахаар 31. 18-ын b гэсэн үг. За 19. 19 болохоор за ингээд энэ гурвалжны талбайг олоод тэгэд энэ хүснэгтийн талбайд хуваа шүү дээ. Тэгэхээр хуваах тоо нь бол 5 6 гэхэр 30. Яг энэ нийт байвал за эсгэ өгч. Эсэг 30 тоол хэд гарах бай гэдэг бол. Одоо тэгэхээр хэд л эсэг оолё. Эсэг болох маш амархан. Энэ аргыг тайд өөрсдөө бас зарим нь мэдэн зарим нь сураад. Энэ дөрвөлжний доторх энэ дөрвөлжний талбай 12 шүү дээ. 12. Эндээс энэ хэсэг, энэ хэсэг, энэ хэсгийг хасчвал гараад ирнэ тий. За тэр эсгүүдийг яаж болох вэ гэхээр энэ хэсэг хоёр нийлэхээрээ энэ дэвлээд 3 болчихно. За энэ болохоор ийшээ 2, ийшээ 4 байгаа юм чинь энэ хэсгийг ийшээ оруулчвал 2-ыг харьц 2 гээд 4 болчихно. Ингээд талбай нь 5. Тэгэхээр манай энэ дүрсийн талбай бол 5 гэсэн үг. 5. Тэгэхээр манай хариу бол 5-ыг 30 туваагаад 6.1 гээд А байна. За 20 болохоор 12 хос аймс авсан. Тэгэхээр 3 төрлийн аймс байгаа. Эхнийхээс А ширхэг, Б ширхэг, С ширхэг гээд нийлээ 12 байгаа. Тэгээд эндээс А-г олох хэрэгтэй хэвчлэн. За А нь болохоор 1 долларын үнэтэй. Б нь болохоор 3 долларын үнэтэй. С нь болохоор 4 долларын үнэтэй. Ингээд нийт үнэ 24 доллар болсон. За эндээс А-г яаж олох вэ гэдэг. За шууд эндээс эдлээ энийг хасчээ. А хураагдчихж байгаа учраас. 2B дээр нэмэх нь 3, C бол 12. За эндээс энэ 3 туваагч, энэ 3 туваагч. Эндээс B нь 3 туваагдах хэвээр. За тэгээд тэгэхээр B бол ямар ч нэг 3K гэж таар. Орлуулчаар 6K дээр нэмэх нь 3, C бол 12. Эндээс K
2 байж болохгүй. К 2 байх юм бол 12 гээд C 0 болчих гээд шүү дээ. 2-оос их байх юм бол бүр хасагтай болох гээд байна. Тэгээ бодлогын өгөгдөл нь ABC-г дор ойж 1-с их гэсэн. Дор ойж 1 байна гэсэн. Эндээс К тэнцүү 1 буюу B нь 3 болчихно. B нь 3 юм бол C нь 2 болчихно. Тэгэхээр 6 дээр 6-ыг нэмээ 12 гэсэн. За B нь 3, C нь 2 юм бол A нь 7 болчихно. Тэгэд 20 дээ. За 21 дугаар бодлого. 21 их гоё бодлого. Энэ талыг хэдүүлээ x гэж. За энэ квадрат хэмжээний x болоод x энэ зүг гурвалж гэсэн учраас x. За тэгэд энэ 6 өнцгийн бүх өнцөг тэнцүү гэсэн тий. 6 өнцгийн дотоод өнцгүүдийн нийлбэр хэд гардаг вэ гэхээр энэ өнцгийн нийлбэр 180 180 180 180 гээд 720 болно. Тэгээ энэ 720 чинь энэ 6 өнцөг тэнцүү хуваага авчихаар энэ өнцөг 120. Энэ өнцөг 103 жимч 60. Энэ 90. Эндээс томроо 360 байх ёстой учраас энэ 90 градус болчихно. За тэгэхээр энэ гурвалжны талбай бол BK-г BC-гээр үржүүлээд хоёрт хуваасантай тэнцүү. За тэгээд энэ зааг x гэж үл энэ x квадрат учраас энэ x. Тэгээд цаана нь 100 гурвалж учраас бас x. BK тал, энэ тал x. За энэ зааг y гэж үл EF-ийг BC-д тэнцүү гэсэн учраас энэ y. За эндээс S тэнцүү x-ийг үрчлэх y хуваах хоёр болчихно. За x гэдэг бол квадрат нь 18-тэй тэнцдэг тоо шүү дээ. Y гэдэг бол квадрат нь 32-тэй тэнцдэг тоо. Тэгэхээр яз зур дор 18-ыг үрчлэх, яз зур дор 32 хуваах 2 гэчихэр. За энэ чинь 9-ийг гаргачихвар 3-ыг үрчлэх, яз зур дор 2. Энэ 4-ийг гаргачихвар 16 гээд 2 гээд яз зур дор 2, яз зур дор 2 нь 2-тэй хураагдчихна. Гэхдээ C хариу 12. Буюу 21-ийн C гэсэн. Тэгээ энэ хүртэл ер нь хідэн зүг болов. За 22 дугаар бодлого болохоор хэдүүлээ нэг ийм тоо олно. Нэг А гэдэг тоо олно. Тэр А тоо бол 15 тоо гэдэг юм байна. За нэг өдөр нь болохоор 6 тоо гэдэг юм байна. Бас нэг өдөр нь за нэг дугаас хуваагдсан тодорхой. За тэгсэн мөртлөө энэ А тоо бол хуваагчдын тоо нь дор ойж 12 байх хэвээр. Авш яг 12 байх хэвээр. Яг тэгэхээр 13 дахь өдөр яаж чадаагүй шүү дээ. Байрлж чадаагүй. За тэгээ А гэдэг тоо чинь 2 туваагдаж байна, 6 туваагдаж байгаа учраас. 3 туваагдаж байна. Бас 5 туваагдаж байна. 15 туваагдаж учраас. Тэгээ эдний нэг X, Y, Z гэж зэргүүд байгаа шүү дээ. Зэргүүд дээр нэгийг нэмээ үржүүлэхэд хуваагчдын тоо гардаг тийм энэ нь яг 12 байх хэвээр. Тэгэхээр 12 чи 2-ыг үрч 2 үрч 3 учраас аль нэг нь 2-тэй тэнцүү гэсэн. Тэгэхээр хамгийн цөөнийг олох хэвээр учраас 2-ын зэрэг нь арай цөөхөн 2 байвал шигтэй шүү дээ. Тэгэхээр манай А бол 2-ын квадратыг үрч 3 үрч 5 гээд 60 юм аа. 60 гэдэг хариу байна. Тэгэхээр 22-ын C болчихно. За 23 дээр болохоор 5 ширхэг хайрцаг байна. Аяг байна. За энэ аягнуудад энэ цааснуудыг 12 ширхэг цаасыг угаач хийсэн. За тэгээд дараалсан тоонууд байсан гэж байна. Дараалсан 5 тоо. Тэгэхээр энэ нийлбэрүүдээ их л олчих. Бүгдийн нэмэхэр хэд гарч байна? За бүгдийн нэмэхэр чинь 4 6 8.5 11. За энэ дээр 12-ийг нэмэхэр 23. 23 дээр 12-ийг нэмэхэр 35.
За дараалал нь 5 тооны нийлбэр 35 орны гэдэг чинь голын тоон 7 6 5 8 9 гэсэн. За тэгэхээр тэгэд Yes sound энэ чи Yes авш. Yes sound 2 гэдэг цаас орсон юм байна ямар ч гэсэн. За 2 гэдэг цаас орчоод ахиад 3 гэдэг цаас 3.5 ишээ орчих юм бол болохгүй тий. Тэгэхээр 3.5 гэдэг цаас бол энд бол орохгүй гэсэн. За нөгөө талаас 3 гэдэг цаас B руу орсон гэж байна. Энд 3 гэдэг нэг цаас орцсон юм байна B. Тэгэхээр нийлбэр нь 6 гарах хэвчтэй юм чинь нөгөөх нь бас 3 болж таараа. За одоогор эзнээ олцсон нь болохоор эднэр эзнээ олчлоо. Дараа хэвчээ. Энэ хоёр эзнээ олцсон. 7-г нөгөө дээр нь гаргана шүү дээ. 2.5 4.5 байж болно. Эсвэл 4 3 байж болно энд. За 5-ыг 3.5 энэ хайц руу орч чадахгүй. Яг тэгэхээр 5-тай нийлүүлээ 5 гаргах юм байхгүй. Тэгэхээр энд байж болохгүй, энд байж болохгүй, энд байж болохгүй. За. А энэ хайц нь бас байж болохгүй шүү. Нийлбэр нь 7 гаргахын тулд 3.5 дээр ахаа 3.5 нивлүүлж гаргаж чадахгүй, энд байж болохгүй. Тэгэхээр энэ дотор л байна гэсэн үг. Тэгэхээр 4-т хайц гэхээр D хайц нь болох гэсэн. 23. За 24. 24 болохоор за манай баг 2 шиг division байгаа. Ингээд за энд манай баг байгаа гэсэтгэж. За энд манай баг. За энэ багуудтай болохоор баг болгонтой m тоглолтын. Тэгэхээр 4m. За нэмэх нь өөрийнхөө багуудтай дивишн багуудтай n удаа тоглоно. Тэгэхээр 3n. Энэ нь яг 76 гарна гинэ. За тэгвэл 3n-ийг л олно гэсэн үг хэвчлээ. За одоо эндээс за m нь 4-с их n нь 2m-с их гэсэн. Тэгэхээр энийг 2m-с гэхээр 6m-с гэхээр 10m-с болчихно. Зя.